Манай улсад хүүхдийн тоглоомын талбай стандарт орхигдож байгааг энэ удаа цагийн үрд хөндөж байгаа юм. Олон улсад хүүхдийн тоглоомын талбайд тавигддаг 9-10 стандарт байдаг бол харин манай улсад ийм стандартаар баригдсан хүүхдийн тоглоомын талбай байхгүй, хараа хяналт өгүүлэгдэж байна. Нийслэл хотод хүүхдийн тоглоомын талбай 500 гаруй бий. Энэ бүгд стандартын дагуу баригдсан үг үйл эргэлзээтэй. Учир нь манай улсад хүүхдийн тоглоомын талбай стандарт орхигдсны улмаас хүүхэд хохирогч болдог дүр зураг дүүрэг болгонд бий. Гэхдээ хинч тэр бүр гомдол нэхэд байдаггүйг эцэг эхчүүдийн төлөөлөл ярьж байна. Уг нь машин замнаасаа хоол тэгээд хүүхэд тоглох тийм стандарт хангасан тийм тоглоомын талбай байгаасаа гэж боддог. Эмчүүд одоо хэн тандах вэ? Өөрснөө л одоо өөрснөө л бор болох гэж бодож штэ. Тэгээд өөрөө хүүхдүүд өөрснөө болгоомжтой тоглох, эцэг эхчүүд нь болгоомжтой хүүхдээ харж хандах тийм л асуудалтай л. Дөрвөн нэг тоглоомын талбайд очиход левдэрж хэмгэрсэн гол суур, савлуур, өнг будаг муутайхан хитгэн тоглоомтой. Автозамын дэргэд байршуулсан ямар ч хяналтгүй орчин харж болно. Уг нь бол хүүхдийн тоглоомын талбайд анхааруулах самбар, хяналтын камер зэрэг заавал байх ёстой юм. Гэтэл энэхүү асуудалд мэргэжлийн байгууллагууд зөрүүтэй тайлбар өгч байна. Суушамжлагчдын холбоо үүн дээр бол хяналт тавьж, эдгээрийн стандартыг мөрдүүлж юм гэж ажиллах ёстой. Байрлал байгууламжаас 1.8 метрийн зайтай ч гэдэг юм уу те. Одоо хүүхдийн гулсуур байлаа гэхэд доошогоо бол цемент биш те. Хүүхэд гусаад буухад боломжтой зүлэг байдаг ч юм уу, элс байдаг ч юм уу. За хүүхдэд зориулсан бага насны хүүхдэд зориулсан элсний талбай байгууллаа гэхэд элсний талбай нь одоо хашлагтай ч байдаг юм уу. Тэрнийг одоо дараа нь цэвэрлэх боломжтой. Тэгээд энийг бол чаашаа юу гэж анхаарах вэ гэхээр орон сууцны орчинд тоглоомын талбай стандарт бол одоо гараагүй. Нийтээр 1600 гаруй одоо энэ шаардлага хангах тоглоомын талбайг бол цааш ташиулахгүй байх, засан сайжруулах гэсэн зөвлөм чиглэлдэг бол холбогдох мэргэжлийн алт ерхий газраас нь тухайн орон нутгийн одоо холбогдох үйлдвэр үйлчлэг хэрэглэсэн байгууллагуудаас нь бол шаардлагуудаа тавиа явцсан. Хүүхэд бэртэж гэмтлээ гэхэд мэргэжлийн байгууллага аль эсвэл тухайн тоглоомын талбайг хариуцагч аж ахуйн нэгж байгууллага хариуцлага хүлээдэггүй. Иргэд хүүхэд хохирогч болоод өнгөрдөг. Энэ асуудал. Орон сууц зэрлэг сургуулийн орчин дэх тоглоомын талбай дээр мөрдөгдөхгүй. За бусад орчин дэх тоглоомын талбай дээр мөрдөгдөх стандарт руу ялгаатай. Харин тэр чиглийн дагуу хяналттай хэрхэн сайн хийж яанэ гэдгийг хяналталт маань 20 онд бол хийгдэх гэдэг ингээ ковид гарсан талбайд төр хойшлж байгаа юм. За тоглоомын талбай стандарт бол мэргэжлийн алт ерхий газраас хяналттай байна. А нөгөө талаас хүүхд төрхийн улсын байцаагч бас тоглоомын талбай одоо аюулгүй байдалд бол бас ингээ хяналт тавих чиг үүрэгтэй. Нэг үе бодох юм бол орон сууцны хорооллын дунд жижигч гисэн хүүхдийн тоглоомын талбайтай болсон. Гэхдээ өнөөдрийн хүртэл батлагдсан стандарт байхгүй. Аж ахуйн нэгж байгууллагын үзэмжээр хэд 3 тоглоом байршуулдаг. Автозамын дэргэд байгуулдаг нь хүүхдийн тоглоомын талбай стандарт хаана орхигдсныг харуулж байгаа юм а.